Хэрэглэгч та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Эрчим хүчний шугам сүлжээний аюулгүй ажиллагааг хангах, хүн, амьтан осолдохоос урьдчилан сэргийлэх зорилгоор хамгаалалтын зурвасыг тогтоолоо. Эрчим хүчний шугам сүлжээний хамгаалалтын зурвасыг тогтоох, түүний хүрээнд ажил үйлчилгээ явуулахтай холбогдсон харилцааг хот байгуулалтын тухай хуулийн 24 дугаар зүйл, эрчим хүчний тухай хуулийн 33 дугаар зүйл, засгийн газрын 2001 оны 263 дугаар тогтоолоор батлагдсан эрчим хүчний шугам сүлжээг хамгаалах дүрмээр зохицуулдаг. Баянгол дүүрэг 29 дугаар хороо, хар орин хороолол. Баянзүрх дүүргийн 10 дугаар хороо, цагдаа Амгалан хотгон. Хан-Уул дүүргийн 20 дугаар хороо, Мишель Мега Молл худалдааны төв, Мишель Резиденс хотгон 18 дугаар хороо, Хүннү 22 хотгон. Академи 1, Академи 2 хотгон, 24 дугаар хороо, Ханбогд хотгон, 24 дугаар хороо, Туул Ривер хотгон, 24 дугаар хороо, Богд Вилла хотгон, 24 дугаар хороо, Белмонте хотгон, 24 дугаар хороо, Хүннү Вилла хотгон, 24 дугаар хороо, Нью Гарден хотгон, 24 дугаар хороо, VIP хотгон. Инженерийн шугам сүлжээ барьж байгуулах, шугам хоолой татах, сольж шинэчлэх, авто замын гарц гаргах, бут, сөөг, мод тарих, ногоон байгууламжийн тохижилт хийж газар шорооны ажил гүйцэтгэхдээ Бэндэг норов цахилгаан түгээх сүлжээ компанид хандан газар шорооны ажил хийх зөвшөөрөл авч аюулгүй байдлыг хангаж ажиллаарай.